Яг одоо талбайд санхүүгийн зохицуулах орооноос за иргэдэд санхүүгийн салбарыг хүртээмж болон за үр хөлийг танилцуулах өдөрлөг зохион байгуулж байна. Тэгэхээр таны зүгээс харахад иргэдийн эдвэх ямар байна гэж харж байна. За энэ удаагийн өдөрлөгийн арга хэмжээнд хичнээн аж ахуй нэгж болон холбоо байгуулахад оролцож авъя. Санхүүгийн зохицуулах орооны зохицуулттай 11 бие даасан салбар байдаг. За үүний 6000 орчим хуулийн этгээд иргэдэд санхүүгийн зохицуулах орооны зохицуулалтанд одоо санхүүгийн бүхэл төрлийн үйлчлэгийг иргэд олон нийтэд үзүүлж ажиллаж байгаа. Тэгэхээр тэр 11 салбарын одоо мэрэгжлийн 11 холбоод за тэгээд одоо бусад дэд бүтцийн мэрэгжлийн байгууллагууд оролцсон арга хэмжээ болж байна. За иргэд олон нийт гэдэг юм уу одоо үйлчлүүлэгч санхүүгийн зах зээл дээр бүтээгдэхүүн үйлчлэгээ авдаг үйлчлүүлэгч хөрөнгө оруулагч за даатгуулагч нар бол маш ихээр оролцож байна. Энэ дээр бол Монгол улсад үйл ажиллагаа явуулдаг өнөөдөр бүхий л одоо санхүүгийн үйлчлэгээ үзүүлдэг байгууллагууд за даатгал хөрөнгөний зах зээлийн одоо хөрөнгө оруулалтын менежерүүд тийм ээ хөрөнгө оруулалтын сангууд за банкуд кастодиан банкуд за бичил санхүүгийн байгууллагууд болох хадгалам зээлийн хоршоо банк санхүүгийн байгууллагууд тийм ээ за үйл хөдлөх хөрөнгө зуучлалын компаниуд зээлийн батлан даалтын сан хөрөнгөний бирж гээд ерөөсөн Монгол улсад санхүүгийн үйлчлэгийг үзүүлдэг бүхий л компани бүхий л үйлчлэгээ нэгдсэн нэг дороос бол хурж байгаагаар онцлог. За тэгвэл ерөнхийдөө санхүүгийн зах зээлийг бол та бүхэн сайн мэдж байгаа. Тасралтгүй явдаг үйл ажиллагаа тийм ээ. 24/7 явдаг тийм ээ. Хөрөнгөний биржийн арилжаа бол байнга тогтмол явж идэг. Биржийн бус зах зээл бол Монгол улсад бол одоо 24/7 блокчейн технологи дээр явдаг. Тэгэхээр ер нь бол санхүүгийн салбар бол ингэж тасралтгүй ажилладаг дэлхийн ялч орн. Гэхдээ өнөөдөр бол би зөвхөн салбарынхаа оролцогч нарыг за нөгөө талаас бүтээгдэхүүн үйлчлэгийг авдаг үйлчлүүлэгч харилцагч хөрөнгө оруулагчтай илүү артуулсан мэдээллүүдийг өгсөн бүтээгдэхүүн үйлчлэгийг бодитоогоор хүргэсэн ийм арга хэмжээ болж байгаа. За зохицуулалтын салбаруудыг даад үзэх юм бол оны ихэнтэй харьцуулахад ямар гол өөрчлөлтүүд гарч байна. За эдийн засгийн үнэгийн нөхцөл байдал дээр тулгуурлан харахад бас дотоодын нийт бүтээгдэхүүн эзлэх хувь хэмжээ нь ер нь энэ оны эцэс гэхэд бас хэр тэлэх юм хүлээлттэй байгаа. За ялангуяа гадаад дотоод хүчин зүйлсийн нөлөөгөөр бас салбаруудад оны ихний 5 сард хэр сорилттой гэж тарж байна. За ер нь бол санхүүгийн зохицуулах орооны зохицуулалтын 11 бие даасан салбар байгаа. Тэгэхээр энэ салбаруудаас яг уламжлалт гол санхүүгийн үндсэн тулгуур дөрвөн салбар болох хөрөнгөний зах зээл, даатгалын зах зээл, за бичил санхүүгийн зах зээл одоо 3 нийлээд өнөөдөр дотоодын бүтээгдэхүүний 27.1% эзэлж байгаа. За сүүлийн жилүүдэд бол энэ үзүүлэлтүүд бол 2 дахин нэмэгдсэн. Сүүлийн 5 жилийн хугацаанд бол ялангуяа хөрөнгөний зах зээл, бичил санхүүгийн зах зээл дээр бол өсөлт бол дотоодын бүтээгдэхүүнд бол нэлээд өсөлттэй байгаа. За санхүүгийн зохицуулах орооноос бол ялангуяа одоо энэ нөхцөл байдал, эдийн засгийн нөхцөл байдалтай уялдуулж ялангуяа энэ зээлийн тийм ээ бичил зээлийн нөхцөл байдалтай уялдуулж санхүүгийн зохицуулах орооноос хэд хэдэн бодлогын арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа. За нөхцөл байдал бол гадаад дотоод нөхцөл байдал одоо тийм сорилттой, хүндрэлтэй байгааг бол би зөвхөн бүгд мэдж байгаа. За энэ хүрээнд бол ялангуяа энэ бичил санхүүгийн байгууллагуудын зээлийн чанар хэрэглээний зээлийн давхардал, ялангуяа энэ захин финтек зээлийн давхардал их байгаа дээр бол санхүүгийн зохицуулахаар сүүлийн 1 жил гарангийн хугацаанд бол нэлээдгүй үе шаттай хэд хэдэн бодлогын ажрууд авч хэрэгжүүлж байгаа. За үүнээс бол тодорхой хэмжээнд үр дүнгуудад гарч байгаа. Ялангуяа энэ банк санхүүгийн байгууллагуудаар бол бичил хэрэглээний зээл бол сүүлийн жилүүдэд бол жилдээ нэг үндсэндээ 45-49% өсөлттэй явж ирсэн. Хэрэглээний зээл бол ингээд 2 жилийн хугацаанд л үндсэндээ нэг одоо дахин өсдөг ийм өсөлттэй явж ирсэн. За санхүүгийн зохицуулах орооноос 2025 оны 3 сарын 20-ны өдөр хэрэглээний зээлийн үр орлогын харьцааг бол чангатгсан. За нөгөө талаас автомашины зээлийн урьдчилгаа төлбөр дээр бол одоо даун пеймент гэдэг урьдчилгаа төлбөрийн нэлээд өндөр шаардлагууд тавьсан. За тэгээд энэ жилийн хувьд 2026 он гараад бид нэр ингээд статистик тоо харахаар өнгөрсөн жилийн үеэс харьцуулахад ерөнхийдөө хэрэглээний зээлийн өсөлт саарсан. Өөрөөр хэлбэл өнгөрсөн жилийн үетэйгээ харьцуулахад 1.2%-аар л хэрэглээний зээл өссөн байна. Тэгэхээр үндсэндээ яг өнгөрсөн жилийнхаа үетэй харьцуулахад хэрэглээний зээлийн үлдэгдэл бол яг энэ хэмжээндээ байна гэсэн үг. Тэгэхээр нөгөө өмнө нь 48%, 49%-аар жил болго ингэж өсдөг, 50%-аар өсдөг байсан энэ хэрэглээний зээлийн өсөлт бол зогсоод хязгаарлаж чадсан гэсэн. За хоёрт нь хэрэглээний зээлийн нэг томоохон одоо хэсэг бол автомашины зээл байдаг. Тэгэхээр автомашины зээл дээр бол
бид бүхэн мэрэгжлийн зээлийн бодлогын одоо хэрэгсэл болох тэр урьдчилгаа төлбөрийн хязгаарлалтууд тавьснаар автомашин зээлийн хэмжээ бол за өнгөрсөн оны мөн үетэй харьцуулбал нэгдүгээр улирлын тоошооны мөн үетэй харьцуулахад бол олгосон зээл бол 60 орчим хувиар багассан байна. За зээлийн өрийн үлдэгдэл бол 20 орчим хувитай байна. Тэгэхээр бол одоо бичил санхүүгийн салбар дээр бол ийм үзүүлэлтүүд байна. За нөгөө талдаа бид бүхэн бол хөрөнгөний зах зээл дээр Монголын хөрөнгөний зах зээл дээр бол ялангуяа энэ жижиг дунд үйлдвэрийн санхүүжилт, за бондын босголт тийм ээ, за хөрөнгөөр баталгаажсан үнцаас, за хөрөнгө оруулалтын сан гэдэг ийм олон бүтээгдэхүүн бол гардаг болсон. За тэгэхээр энэ бүтээгдэхүүнийхээ одоо гаргалтын дээр ялангуяа одоо эрсдэлгүй тийм ээ урт хугацаанд доктортой байх энэ бүтээгдэхүүн дээр бол нэлээд анхаарал хандуулж байна. Ялангуяа он гараад бол засгийн газрын дотоодын бонд бол жижиглэнгийн бондууд бол одоо хуваарийн дагуу арилжаалагдж байгаа. За он гараад нэг онцлогтой зүйл болсон бол орон нутгууд бонд гаргаж байгаа. За Улаанбаатар хот тодорхой дэд бүтцийн томоохон төслүүдээ санхүүжүүлэх зорилготой бонд гаргасан. За тодорхой орон нутгийн нэр бүхий аймагуд дээр бас бонд гаргаж байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл урт хугацааны тийм томоохон дэд бүтцийн төслүүдийг орон нутаг бондын санхүүжилтээр олон улсад байдаг нийтгэж жишээнд байгаа бондын санхүүжилтээр босгодог нэг юм онцлог бол байна. За мэдээж хөрөнгөөр баталгаажсан үнцаас хөрөнгө оруулалтын сангийн нэгж ирэх за алтан дээр суурилсан одоо алтны индекс дээр суурилсан ETF тийм бонд бол бүтээгдэхүүн анх удаа Монголоос хөрөнгөний зах зээл дээр гарч маш амжилттай арилжаалагдсан. Ийм одоо шинэ бүтээгдэхүүнүүд бол гарч байгаа ийм онцлогтой байна. За тэгээд өнөөдрийн бас энэ онцлогийг би бас энэ дурдах зүйтэй байх. Ерөнхийдөө Монгол улсад юуны санхүүгийн зах зээлийн нэгдсэн хяналт зохицуулалтын байгууллага байгуулагдаад энэ жил бол 20 жил явуулж байгаа. 2006 онд анх санхүүгийн зохицуулах хороо бол байгуулагдсан. Хөрөнгөний зах зээл, даатгалын зах зээл, бичил санхүүгийн зах зээл гэсэн юм салбаруудыг нэгтгэж хяндаг ийм зохицуулалтын одоо зохицуулагч байгууллагыг олон улсын эдлэгчийн дугаар байгуулсан. Тэгээ энэ жил бид нэр энэ ой хүрээндээ бол ялангуяа энэ иргэд рүү чиглэсэн тийм ээ олон нийт рүү чиглэсэн за санхүүгийн үйлчилгээ, бүтээн үйлчилгээ, санхүүгийн одоо хүртээмжийг нэмэгдүүлэхээр чиглэсэн хэд хэдэн томоохон ажлууд жилийн хугацаанд төлөвлөсөн. За энэний нэг хэсэг нь бол өнөөдрийн Сүхбаатарын талбай дээр 6000 гаруй аж ахуйн нэгж одоо манай санхүүгийн үйлчилгээ эрхлэгч байгууллагууд мэргэжлийн холбооттойгоо иргэдэд бүтээгдэхүүн үйлчилгээгээ таниулах, тийм ээ, үйлчилгээгээ үрдэн шуурхаа хүргэх ийм зорилготой бол арга хэмжээ зохион байгуулж байгаа. Тэгээ энэ арга хэмжээнд бол одоо нэдэггүй хүмүүс бол оролцож идэвхтэй оролцож байгаа таатай байгаа. Оныхны 5 сард бас таны сая дурдсан алтны ETF зэрэг бас сонирхолтой шинэ бүтээгдэхүүн бас хөрөнгөний зах зээл төрөлжиж гарч ирж байна. За тэгвэл яг одоогийн байдлаар санхүүгийн зохицуулалт хоорондоор сүцэлтэйг хөргүүлсэн байгаа шинэ төрлийн бүтээгдэхүүн ч юм уу IPO ч юм уу хүлээлт ихэр авалаа. За хоёр давч зүйл хэлье. Нэгдүгээрт нь бол сүүлийн 1 жил гарангийн 2 жил орчмын хугацаанд бол олон нийтэд товцоогоо гаргаж байгаа IPO хийж байгаа компаниуд бол нэлээдгүй багассан байж байгаа. Нэлээдгүй багассан байж байгаа. За энэ бол одоо олон шалтгаантай гадаад дотоод нөхцөл байдал тодорхойгүй байгаа тань. За ер нь бол нөгөө IPO хийх олон нийтийн болох бол тодорхой хугацаа шаарддаг тийм ээ. Ийм процесс. За тэгээд ерөнхийдөө бол манай зах зээлийн бас онцлог нь мэргэжлийн урт хугацааны хөрөнгө оруулагч нар бага. За өмнө нь одоо банкуд гэдэг юм уу олон нийтэд хувьцаа гаргасан компаниудын байдлаас харахад ингээд их олон зүйлүүд хүлээлтийн байдалтай байгаа. Тодорхойгүй байгаа. Тийм учраас бол хувьцаа гаргаж байгаа компаниуд бол нэлээдгүй тийм саарталтай саарсан байж байгаа. За нөгөө талд нь бол бид бүхний гол бас нэг барьж байгаа бодлого бол энэ бондын зах зээл. Ялангуяа дотоодын бондын зах зээлийг бол олон улсын байдаг тэр жишгэрүүнд хүрэхээр их зорж ажиллаж байгаа. Ялангуяа энэ дотоодын одоо потенциалны их усүр татах болцоотой үндэсний компаниудыг бол бондын санхүүжилтээр санхүүжүүлэх юм боломжийг бол олгож байгаа. За тэгээд бондын зах зээл бол хоёр үндсэн платформоор Монгол улсад явж байгаа. За нэг нь бол хөрөнгөний биржээр олон нийтэд нийтдээ бондын платформ. За нөгөө талд нь бол биржийн бус зах зээл дээр хаалттай бондын платформ хоёр хэлбэрээр явж байгаа. За өнгөрсөн жилээс бид нэр бодолтой хажуудын танхимтай хамтраад дотоодын топ 100 аж ахуйн нэгжтэр бол хөнгөлөлттэй гэдэг юм уу та. Тийм тодорхой шаардлага шалгуураас хөнгөлсөн тийм бондыг богино хугацаатай тийм ээ дүн багтаа юм бондуудыг бол шууд юм гаргадаг хөтөлбөрийн хүрээнд гаргадаг ийм зохицуулалтын орчин гаргасан. За энэ хүрээнд бол дотоодын одоо нэр бүхий одоо компаниуд шунхлаа гэдэг юм уу сүү гэдэг юм уу ийм үндэсний томоохон компаниуд бол топ 100 гэдэг компаниудын манай хөтөлбөрийн хүрээнд маш хурдан шуурхай бондын санхүүжилтээр олон нийтээс татаад ингээд явж байгаа ийм байдал бол байгаа. За мэдээж олон нийтэд би нөгөө хүсэлтэй бол манайд ирүүлдэг. За манайд холбогдох бүх
Андреатрийн дүгнэлтээс ахуулаад үнцаасны танилцуулгыг үзээд зөвшөөрөл авсны дараа олон нийтэд одоо ийм компани бүтээгдэхүүнийг гаргах гэж байна гэдэг мэдээлэл өгдөг учраас би одоо манай дээр хянагдаж байгаа ийм компани одоо бонд гэдэг ийм компани бүтээгдэхүүн нийт гаргах гэж байна гэдгийг одоо ярихад арай эрт байна тийм ээ. Энэ бол өөрөө хуулиараа авсан хязгаартай байдаг. За нөгөө талд нь би түрүү хэлсэн бондын одоо хаалттай зах зээл тийм ээ. Одоо OTC маркет гэж нэрлэдэг. Биржийн ус зах зээл бол 21 оноос хойш маш амжилттай явж байгаа. Нийтдээ 7 орчим их нийт төгрөгийн одоо бүтээгдэхүүн энэ дээр бүртгэгдээд энэ хугацаанд 5.4 их нийтийн бондын санхүүжилт энэ зах зээл дээр 200 гаруй дотоодын аж ахуйн нэгж бондо гаргацсан байж байгаа. Оны эхний 5 сарын байдлаар нийтдээ нэг 30 гаруй компани, 34 компани, нэр бүхий 34 яг үндэсний компаниуд байдаг. Үндэсний компани энэ дээр нэг 500 орчим тэрбум бондын санхүүжилтээр одоо хөрөнгөний зах зээл дээрс OTC маркет дээрс бүтээгдэхүүн татж байгаа. За энэний бас нэг онцлогийн нэмэлт хэлэхэд бол биржийн бус зах зээл дээр юу ядаггүй. Олон нийт орж ирдэг. Олон нийт орж ирдэг. Тэгээ энэ бол илүү нөгөө эрсдлээд авах чадвартай мэрэгжлийн банкуд гэдэг юм уу, за хөрөнгө оруулалтын сангууд гэдэг юм уу, тэтгэврийн сангууд гэдэг юм уу, мэрэгжлийн хөрөнгө оруулагчдын хүрээнд энэ бүтээгдэхүүнээ зардагаараа онцлогтой ийм зах зээл байгаа. За тэр ч утгаараа одоо бондын санхүүжилт бол илүү энэ салбар дээр бол явж байна. За сүүлийн асуулт та саяас Японы Токио хотод зохион байгуулсан Invest Mongolia Energy and Finance Business Forum-д оролцсон шүү дээ. Тэгэхээр Монгол Японы санхүү хөрөнгө оруулалт болон за бизнесийн хамтын ажиллагааг өргөжүүлэх чиглэлд бол энэ ондоо багтаад яг ямар гол ажил хийхээр байна. За хамгийн сүүлд бас компани бондын батлан даалтын санг нэвтрүүлэхээр Японы санхүүгийн зохицуулагч байгууллагатаас санал нэгдсэн гэдгийг мэдээсэн байна шүү дээ. Акц нь ямар юм бэ? За Япон руу маш одоо амжилттай хэмээн богц дүүрэн одоо томилттой яваад ирсэн. Хоёр үндсэн чиглэлээр явсан. Нэгдүгээрт нь бол манай энэ хөрөнгөний зах зээл миний саяны яриад байгаа энэ бондын алдтай зах гэдэг юм уу OTC маркетыг бол одоо маш сайн хамтарч ажилласан байгууллага бол Японы санхүүгийн зохицуулахороо тэгээд JICA төсөл байдаг. Тэгээд хоёр үешттэй төсөл хэрэгжүүлээд энэний үр дүнгууд өнөөдөр бид нэр ингээ яриа сууж байгаа. Тэгэхээр энэ хугацаанд дууссан байсан энэний. За тэгээд энийг бол санхүүгийн Японы санхүүгийн зохицуулах хорооны дарагтай бичилж олзож энэ одоо төслийг хөрөнгөний зах зээлийг сайжруулах, бэхжүүлэхийн төслийг 3 дахь шатны төслийг эхлүүлэх талаар аль ёсоор хүсэлтэд тавиад техникийн багууд ажиллаад эхэлж байна. За тэгэхээр энийг бол би бүхний одоо хүлээлт бол дараагийн 3 жилдээ хөрөнгөний зах зээлийг хөгжүүлэх юм чухал төсөл хэрэгжиж байгаа. За энэ хүрээндээ бол 3 үндсэн чиглэлээр ажиллах. Нэгдүгээрт нь бол таны сайн хэлдэг бондын баталгааны сан бол Япон улс бол нэлээд өндөр өгсөн юм орон. За энийг бол энэ тогтолцоог бүрдүүлэх чиглэлээр бид нарт хамтарч ажиллах. За хоёрт нь бол үнцаасны санхүүжилтийн одоо тогтолцоо байна. Өөрөөр хэлбэл богино хугацааны санхүүжилтээ хийдэг хөрөнгөний зах зээл дээр төв банкны үүрэг гүйцэтгэдэг энэ үнцаасны санхүүжилтийн корпорацууд байдаг. За энийг бол үүсгэх тийм бодлогын гэдэг юм замын зургийг бид нарт гаргаж өгөөч гэдэг асуудал. За гуравт нь бол Монголын хөрөнгөний зах зээл дээр ажилладаг мэрэгчлэтнүүдийг тэр олуулсан Глобак гэж чухал хөтөлбөр байдаг. Тэр хөтөлбөрт дунд хугацааны хөтөлбөрт манай энэ одоо салбарын мэрэгчлэтнүүдийг хамруулж өгөөч гэдэг ийм 3 асуудлын хүрээнд ярьсан. Тэгээд энэ дээр бол нэлээд нааштай юм одоо хариу авсан байж байгаа. За хоёр дахь ажил нь бол тэр эрчим хүч санхүүгийн зах зээлийн том форум болсон. 200 гаруй хөрөнгө оруулагч нар Японы хөрөнгө оруулагч орж ирлээ. Эрчим хүчний одоо эсрэгдэгч хүчний санхүүжилт. За нөгөө талд нь Монголын одоо энэ санхүүгийн зах зээлийг асар ихээр Японы хөрөнгө оруулагч сонирхож байна. За эхнээсээ бол тодорхой нэр бүхий компаниуд манай дотоодын санхүүгийн зах зээл дээр ялангуяа даатгалын салбарт, за бичил санхүүгийн салбарт, финтекийн салбарт, за банк санхүүгийн байгууллагын салбарт бол эхнээсээ хөрөнгө оруулалт хийгээд бодиттой хөрөнгө оруулалт хийгээд грэнтрээ байгуулад орж ирж байна. Ийм одоо компаниуд орж ирж байгаа. За сүүлийн үед бол Японы мэрэгжлийн томоохон хөрөнгө оруулагч нар бол манай дээр маш их ирдэг болсон. Маш их уулздаг болсон. За Монгол санхүүгийн зах зээл дээр ажиллах боломж хөрөнгө оруулалтын талаар маш ихээр сонирхол сууддаг болсон. Тэгээд ер нь бол бодит тийм хөрөнгө оруулалт бол Японоос бол орж ирж байна.